Энэ хөлөн дээр энэ Grant, Сод бэлэг Sherwood. Энэ яагаад хөл ийм болсон? Аа? Grant. Grant? Чамаас асуугаад байна шүү дээ. Энэ хөл энэ яасан энэ хөл? Хм? Grant. Grant. Хөл яасан бэ энэ? Энэ яасан? Энэ яагаад хөлөн дээр зурж байгаа? Grant, why'd you do that? Энэ яаж байгаа юм бэ? Энэ биен дээр зур гэж ямар чамд би заяасан юм уу? Аа? Надад хэлээд аль. Энэ яагаад ингэсэн? Хэл. Хм? Grant. Granters. Бантаад байгаа байхгүй юу? Хөрөн хуруугаараа тоглоод бантаад. Grant, it's okay. Come here. Give daddy a hug. Загнуулсан. Загнуулаад аймар хөөрхөн болсон. Come here. Үгүй муухай надаар бахан загнуулж байсан аа. It's okay гаргадаад. Oh, he wants more. За бид хоёрыг бичтэй тэгвэл. All right. Oh. Oh. Ухаантай ээж загнасан юм чи ээж нь харагдана тийм ээ. Өчигдөр нөгөө нэг Грант ингэсэн гэнэ. Айлын хүүхдийн нөгөө уудаг хуурай сүү шүү дээ тий. Тэрийг хоолоо асгачихсан байна гэнэ. Тэгээ ээж нөгөө тэрийг харчаад загнасан гэнэ. Тэгсэн чи Грант аймар хөөрхөн. Яг ингээ хуруугаараа тоглоод нэг Facebook-ийн бичлэгэн дээр нэг гөлөгнүү загнуулсан байж байдаг шүү дээ. Болондол яг тэр шиг. Ингээ тоглоод зүгээрээ миний хүү одоо ч гэсэн гуниглаад байгаа байхгүй загнуулж. But it's okay. It's okay, honey. Зүгээр ээж нь хүүгээ болохгүй гэхдээ ээж нь зүгээр хүүгээ тоглосон байхгүй сая. За юу. Тэгээд ээжид бахан ээжтэй нөгөө цаашуулаад инээд нүрэл загнаад байсан чинь загнуулж ингээ зогсож байсан жоохон жоохноор цаашилж агаад тэгээ би усанд орж исэн чинь миний ванны орны хаалга аймар юм тогшоод байгаа байхгүй. Тогшоол тэгснээр намайг хүлээцэн сууж ирсэн. Эмээтэй загнуулаа. Ямар мундаг мэдрэмжтэй залуу гэж санаа хүүхдүүд хүн амьтан загнуулж тоохгүй яваад идэв штэ. Тэгэхгүй аймар. Mommy gets on playfully. That's so cool. Чи аймар намайг юм ярьж байхад ингээ юу ах хэрэгтэй шүү дээ. Тийм үү юм уу? Okay, гэж. give me your I thought you were talking to the camera. Гэхдээ бас чамтай ярьж байна. Sorry. I thought you were talking to the camera. I was just recording. Камертай бас чамтай ярьж байна. Oh, тийм үү. Oh, wow. Тийм бэ. That's so funny. Чи намайг гоё бичээд байна. Better? Байна. Is your Яаж iPhone бичээд better? Гоё. But why is that? Чамайг муу бичиж чадахгүй. Намайг муу бичиж чадахгүй. Ямар Is your iPhone Би тэд гарч өнөөдөр Is your iPhone Aladdin better? үзэн. No. Кино үзэн. Брентингийн ганц амарч байгаа. Daddy, what iPhone better? За би тэгээд одоо кино үзэх явж байна. Aladdin үзэх гэж байсан чинь манай хүүхдүүд Toy Story 4-р ангийг үзнэ гэнэ. Yep. Toy Story. What? Oh, гоё гоё гэрэл орж. Тэгээ хараа. Yep. Тий, бид нар одоо энийг үзнэ шүү дээ. Yep, Toy Story үзнэ шүү дээ. Come on, За Claire. явъя. I smell. Брент бид хоёр ер нь аягүй их дуулдаг байсан тийм машинаар явахдаа нөгөө хадмынх руу явж ирэхдээ бид хоёр нөгөө нэг юуны дууг аймар их дуулдаг байсан. Нөгөө Pink хэн хоёрын Just give me a reason тэр дууг санаж Just байна. a little bit's enough. Just a second we're not broken, just bent, and we can learn to love again. It's in the stars. It's been written in the scars on our hearts. We're not broken, just bent, but we can learn to love again. Oh, we can learn to love again. Тэгээ би бас нэг Ариунагийн юуг аймар дуул. Брент бид хоёр ер нь аягүй дуулах дуртай байхгүй юу? Тэгээ нөгөө нэг Ариунагийн юуг аягүй дуулдаг байсан би нөгөө нэг. The movie. What happened to the movie? You didn't have the movie on. Нөгөө Арунагийн нөгөө юу? Танихгүй бүсгүйн захидал дууг санаж байна уу? Нөгөө хайрлаж байсныг минь мэдээгүй чи гэдэг дуу байдаг штэ. Анзаарч явсныг минь өмнөдийн нэр мартчихжээ. Yeah, you sing that. Sing the chorus. Хайрлаж би нөгөө өмнөдийн мартчихжээ. Анзаарч байсныг минь анзаараагүй. Тэгээ намайг ядуулахаа Brent. What's the chorus? Аа, хаалганы чинь цаана. Yeah, I can sing that song. Yes, you can. You did so good. Brent Ариунаг тэгээ нөгөө нэг яг ямар дуу чи байдгийг мэдэхгүй. Тэгсэн мөртөө яг тэр дууг ингээд нөгөө дагаад дуулаад байж байсан чинь тэр аймар сайн чадaltaй холбоотой дуучин байна ингээд тэгээд чи Ариунаг тэ. Yeah. Са яг Монголд аймар алд Монголд яг алдартай дуучин штэ гэсэн чи аа тийм аха хоолой нь айгүй гоё гэл айгүй тийм чадaltaй хоолой байна гэл тэгээдсэн. Did she Man. dead or something? Аа? Did she die? Үгүй да би яагаад чи энэ дуучин Ариунаг нас барчихсан гэ хаанаас сонссон гэ би аймар Yeah, there's somebody that you said is like that. Би аймар нэг өдөр гуниглаад Ариуна өвөө нас барчихсан гэж нэгсэн чи үгүй л байл шүү дээ. Мөхөрхэндээ дуучин Ариунагч маань. Ямар ч байсан дуучин Ариунаг маа нөхөр ерөөсөн мэддэггүй мөртлөө дууг нь сонсч хоолойг нь сонсчоод ямар лаг хоолойтой юм бэ гэл тэгээд. Үгүй яаж нэ гарч инээгүй юу? Wait, sing the chorus. Хаалганы чинь цаана дарсан зүрх хаашаа цохилдгийг чи мэдэх үү? Чамайг хайрласан тэр л өдрүүд минь ганцхан миний байлаа. Чиний хэлээгүй хайрын үг цэцэг болон ургасан ч минийх болоогүй чиний өлмийг хараа би чамд элэглээ. Yeah, so Билүү good. дэвслээ билүү нэг тиймэрхүү тэр киног үзээд надад аймар хэцүү байсан. Тэр киног нь үзвэл айгүй аймар гунигтай кино шүү дээ. Yeah. Гэхдээ дээр үед гарсан Did your одоо character in the movie die? Үгүй нөгөө юу яадаг Who died? Үгүй энэ чи тэр түүхийг мэддэггүй юм уу? Танихгүй эмэгтэйн захидал Unknown Woman's Letter. Нэг эмэгтэй энэ аймар олон цагдаа нар юу гэж амал тийм чи. Минийх одоо тэгээрэй. Сайн байцгаана уу гэрээ. Сайн байцгаана уу. Уурлаад дөнгөж ирчээд ард уурлаад заваа инээгээд байна. Өнөөдөр бүгдээрээ дэлгүүр хийсэн. Хэдэн сүүлийн хэдэн влогуудад ер нь дандаа гэртээ хориод исэн шүү дээ. Бүгдээр ингээд ой нарай бөөн баяр машин бай. Би өнөөдөр дэлгүүр хийсэн хэдүүлээ. Өнөөдөр амралтын өдөр дэлгүүр хийсэн. Тий, ээж дугаар энэ ч Dillard's гэдэг ийм манай гэрээс бүр цагийн зайтай хоёулаа зорж ирсэн. Манай Dillard's гэдэг дэлгүүр нь байдаг. Энд болохоор цагийн зайтай Moline гэдэг газар болохоор юу нэ? Аа хямдарсан одоо нөгөө clearance За гоё. Тий, агуулах одоо чөлөөлөх тийм дэлгүүр нь юмнууд нь бүр яг үнэгүй шахуу болдог. Тэгээд одоо ээж дугаар жоохон зуны юм хэрэгтэй байгаа. Би хамаг хувцаа бүгдийг нөгөө нэг гэртээ хүүхд харж байгаа юм чинь ингээ тоохгүй дүүдээ хувцуудаа явуулсан чи одоо влог хийсэн чи хувцас авахгүй. Бичлэгэн дээр хувцас авахгүй тийм аялжлаа л одоо бас бодлоо өмнө влог хийж байгаа болохоор хоёр чемодандаа ааруул хувцас авчрах гээд хувцас авах. Тийм бид хоёр жоо хувцас авнаа. Угаасаа юмнууд нь бүр айгүй гоё. Аль болгон магтаг хүүхэвтэй. Юм авч өмсөд ч та. Түрүү юу асан шүү дээ. Тэгдэг шүү дээ. Ээж наашаа эрэхтэй нэр юм хоёр чемодан дотор чинь болц ааруул. Чихэр жимс одоо юу вэ яа. Ээж би хувцастай авчраа, хоол авчраа гэх. Ээж хоол авчраа. Тэгээд тэгэхээр жоохон шопинг хийнэ. Бүгд тэр хамтдаа юмнууд нь хэр хямдарсан байна харъя. Тэгээд Брентон маань юу яасан? За ээж нь уншсан. Брентон маань болохоор хоёр хүүхдээ аваад, том хоёрыгаа аваад манай хадам аав энэ тийшээ нөгөө Air Force гэхээр одоо нислэгийн армийн үзүүлбэр одоо онгоцны юм үзүүлбэр тийм юм үзэх гээд үзүүлэх тоглолт. Тий, гадаад гэсэн чинь бүр яг жигнүүр шиг саун шиг жигнүүр аймар халуун байна. Монгол минь ямар гоё юм бэ? Миний Монгол нэр. Хүүхдүүд маань одоо бүр яг шатаж санаж байгаа хаа. Энэ чинь тэнгэр нь хүртэл айгүй сонин саарал. Манай аюу. Юм энэ. Монголынхаа хөг хөг тэнгэрийг санаж байна уу? Тэгээд өөр яах гэж илаа. Энэ усыг Тэгээд шопинг хийгээл өнөөдөр гэртээ харина да. Нөгөө хэд маань одоо гэртээ харих гээд байж байгаа хаа. Тэр хэд бүр өглөө 7 гэж авсан. Одоо энд өдрийн 12 өнгөрч байна. Брентон хурдан шопинг хийгээд хурдан ирээрээ л гэдээсэн. За. За татагшаа орох. Bye bye гэж юм. Excited we are. What are we about to do, guys? What are we gonna do? Go in a helicopter. We're gonna go in a helicopter. Are you excited? Yeah. Yeah. I don't see any smiles. I don't see anybody smiling. Fix your hair. There you go. It's gonna be so much fun, huh? Bless you. All right, say love you, mommy. Love you, Mom. Love you, All right. Wow. Whoa. What do you think, Brett? So cool. Hey, look at me. Hey, Brett, look at me. Whoa. Look at you. Энтигийн машиныг барьж явах гэж юу болов? Яа нэ сувдаа энийг нэгэ зурцсан шүү дээ. Өөрийнхөө нөгөө гэр том машинаа бариад айгу сонсож намхан машин барихаар айгу юу яагаад хажуу зэрэгцээ яваа ээж. Өөрийнхөө машиныг бариад сурцсан, Брентингийн намхан машиныг барьсан чинь аймар юу болж яг ганцхан ингээд юу атсан юм шиг тий. Өндөр хүмүүс яг тэгдэг байх та. Өндөр хүмүүс аягүй юм өндрөө Нэг сонь натайцсан юм шиг. Натайцсан юм шиг тэгээд юм гიშгүүлчих гээд байгаа юм шиг. Хүү энэ яг саун шиг биш нараа. Энэ чи арай гоё турах юм байна хөөе. Шүү. За тэр палаажнууд бол тэнд. Тэр Дэргүүр палааж харсан чинь инээ төрөөд шүү дээ. Энэ Гөх инээ төрөөд. Палаажууд нь хараа ээж ингэж штэ. 60 50 хямдарчаа тэрэн дээрээсээ нэмээ дахиад 50% хямдарсан гинэ. Оо алаа. За. Одоо жишээ нь хэд болно гэсэн үг. За энэ ямар гоё юм. Одоо жишээ нь энэ палааж биш штэ. 99 доллароос 34 болоо 34-өөс 50% гэхээр чинь одоо нэг 17 молон доллар юм уу. Энэ Наа чи аймар гоё палааж байгаа биз? гоё юм биш. Энийг балаа Монголд болоо шинэ жил минжилээр хүмүүс Бүжгэндээ өмсөн шүү дээ чинь. Бүжгэндээ өмсөн. Тий, бүжгэндээ өмсөн. Оо энэ бол бүр аргагүй. 239 долларын палааж 83 доллар болоод болсноо. Тэрнээсээ дахиад 50 гэхээр 40 30 доллар юм. Болж байна тий. Ёстой хөөрхөн палааж шээ. Ёстой гоё. За. За. Энэ бол хөөрхөн юм тий. Гоё ярьсан. 109-өөс амьдраад 38 гинэ. Ер нь сайн харах юм байна л да. Нүдээ бүлтийгөө. Энэ яасан. Хөөрхөн. Бүгд одоо эдгээр чинь ингээл айгу юуны гутлууд байгаа даа шүү дээ. Брендинг. Тэгээд тэрнээсээ айгу яг нөгөө түрүү жил мөлийн загварууд нь ч юм уу тэг хямдарчихгүй юу? 130-аас 45 гинэ. Аа миний хүү яасан дахиад юм идэх юм уу? Зөхөө. Steam энэс хөөрхөн юм аа. Би түрүү дүүдээ энийг өгөө явуулсан байсан байхгүй юу? Тэгээ дараа нь энэ нэг ийм гутлаа үгүйлээд байсан чинь яг олчлоо. Энээс аягүй хөөрхөн биш. Нэг ийм төр ийм богино төрийн гуталтай хавар намар өмсөе гэж бодоод байсан. Айгүй танхай л гоё л шөвгөр мөвгөр уртаа юм хадаас мадаас шиг оруулга моруулгатай. Чи хүүхэд гутал захисан ганц дүү байгаа. Аа энэ За. Сата. Наад чи өстө хөөрхөн. Ийм палааж малааж энэ дээр айгүй хөөрхөн харагддаг. Хөөрхөн байна. Миний хүн нэг ийм ганган юм Ийм аваад гутал чинь. Өмсөөч яг нэг аюугийн стилтэй битгий байгаад л. Гоё. Наад чи өстө би тэр нөгөө ягаа юунд тахт нь хараа шавхаархаад байсан гутал. За ээж хоёр юмнууд аваад гараад ирсэн. Бид хоёр бүр бид гурав бүр 5 цаг шопинг хийсэн биш нэмэгдсэн чинь. Галтаас юм болчих. Баахан юм өмсөж үзээл сонголт. Аа Монголтой чи эгээ адилгүй юм байна гэсэн. Одоо юу ана? Ажиллалт юм байна. Аймар юм байна. Аймар шопинг Мөнгө хүрэхийн тулд нэр ингэж те. Одоо юу ана? Аймар өлсчиж. Одоо Брентон нөгөө хүүхдүүд маань гэртээ яг очсон байна гэж байна. Бид одоо очлоо. Гэртээ очичоо тэгээд юу авснаа харуулнаа та нартаа. Дэлгүүр дээр влог хийнэ шопинг хийнэ гэвэл бүр өнөөдөр гарч ирэхгүй юм болсон байх те. За. Аа гадаа бороо орчихсон. Гэрийн зүг. Энэ хараа өө Хүүх аймар ширүүсэж шин хараа. Урд байгаа машин нөгөө нэг юугаа татаад байгаа. Йоо надад юм харагдахгүй. Жоохон болгоомжтой яваарай. Гоё юм аа, сайхан битүү маа. Бороо ширүүсээд байх шиг байна. Бороо ширүүсээд байгаа байхгүй юу? Оо, миний юу гэж байгааг хараа. Ой, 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 ой. Уул нь урд машин Харин энэ машин болохгүй байна гэнэ. Харж ш. Ерөөсөө үнсгэлж л юм шиг байна. Тий? Ёстой үнсгэлжин шиг л халааж байна. Асаж масаж таанах юм алга. Манай ээж цэнгэнд бүжиг бүжиглэдэг. Бүжгийн палаажаа авсан. Ийм гоё юм. Дуплээ харуул та. За. Тэнд нөгөө аймар олон хувцснууд байдаг. Тэр дундаа нэг гоё харагдахгүй байсан чи гэрт ирээл зүгээр нээрээ. Үзсэн чи. Гутлаа харуул та. Ёстой гоё. Хөлд аймар эвтэйхэн мөн үү? Хөл ямар эвтэйхэн юм бэ? Өндөр мөртлөө. Ёстой гоё палааж байна чи. Ямар хөөрхөн тий. Үнсгэлжингийн л палааж. Тий, одоо нөгөө цэнгэнд бүжгийн гоё тэмцээн. Миний охины хараа аягүй дуртай. Тэр аягүй гоё үсээ гоё. Эмээгийнхэн энэ хоёр туфлийг авчирч өгсөн үү? Beautiful гутал байна гэж авчирч өгсөн. Одоо харуулаад байгаа. Эмээ We are dolphins. Гоё бай. Аа, намайг өмсгээд байгаа юм уу? Баярлалаа сайхан охиндоо тийм гоё. We are dolphins. За, өөр палаажуудаа ээж. Би маргааш юмнуудаа өмсөж үзүүлнэ. Одоо ядраад. Mommy, take those shoes off. Би ийм хавар намар ийм гутал олсон. Take those shoes. Those shoes are boys. Ийм хавар намрын гутал. Өө яа, ээжигээ уучлаарай, миний охин. Sorry. Those shoes are more prettier. Намайг өмнө гутлыг өмс гинэ. За. За, дараагийн палааж. Энэ гоё юм уу? Ёстой гоё палааж. Бүжгэндээ. Бараг латин матин бүжиг. Яг нуруу жоохон ил юм байна. Гэтэ яг бүжгэнд юм чинь. Гоё болгочмоор юм дасгал хийж байгаа. Тийм байна. Яасан миний охин? Энэ гоё палааж өмсчихэд нуруу гаргах ёстой байна. Okay, just a second. Нуруу засрахаар байна уу? Гоё юм. Ёстой гоё юм. За. Миний хүн ёстой мундаг явсан шүү дэлгүүрт хамтдаа. За, хоёр дахь палаажийн палааж авсан. За, дараагийн палааж. Санагдах эсвэл. За. Ёстой гоё юм. За, ёстой тансаг палааж байлаа. Баярлалаа. За, энэ палааж нь яасан? Хэд болоод хэд амьдарсан. Ийм Америкт нээрээ амьдрах хамгийн гоё юм. Та шидсэн юм уу те? Үгүй. Юмнууд нь яг жинхэнээс аягүй гоё хямдардаг. байгаа штэ. Одоо ингээд одоо жишээ нь энэ чинь 218 доллараар зарагдаж байсан палааж 76 болоо тэрнээсээ дахиад 40% хямдраад. Аягүй тансаг л палааж байна л даа. 200 хэдэн долларын гэхээр аягүй үнэтэй палааж байна л даа. За, дараагийн палааж манай хоёр хүүхэд ард нь. Аа. Наа чинь бас ёстой гоё палааж байна. За. Дараагийн палааж. Энэ нь гэсэн чинь бүр 160 доллароос 20 доллар болтол хямдарсан байгаа байхгүй. Тэгээ тэрнээсээ дахиад 40% хямдарсан. Тэгэхээр чи одоо юу юм? 10 20 доллараас 40 гэхээр чинь 10 20 20 доллараас 40 гэхээр 16 доллар болсон юм уу? Тийм ээ тий. 16 доллар болсон. За. Биш ээ. Та тийм шүү дээ, 16 доллар болсон юм шүү дээ. Энэ их гоё тий. Үгүй ээ. Энэ Calvin Klein-ийн юм. 26 20 доллароос 40% шүү дээ тий. 2 4 8 12 доллар. Та урж чадах болсон юм аа. Ши ээж нь өнөөдөр. Хөөе, болоорой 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 мэ. Та хоёр манай энэ хоёр хүүхэд зөнж байгаа маа, зөнж байгаа, зөнж байгаа, зөн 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 зөн. Чамайг битгий хүрээд уурлаад байна миний охин. Well, Grand doesn't want you to touch him. Who was here first? Хүү, чи аныхаа суужсэн газар эхэлж ирсэн биш нааш миний хүү ээж дээр. Чи өөрөө аныхаа суужсэн газар ирсэн биш. Come sit here. Наа чи бас аягүй гоё. Аа. Ээжийнх нь насны үеийн л юм өмссөн гоё харагдана тийм ээ. Тий, наа чи ёстой гоё юм. Гар марны хэсэг нь ямар ч гоё. Гоё. Гарных нь хэсэг нь аягүй палааж хийж. Яа, би энэний өнгийн сандалтай чинь зохицохгүй байна. Зохицохгүй байгаа ах нөгөө улаан дээр гоё харагдах. Улаан дээр тий нөгөө мөнгөлөг дээр чинь бас гоё дээр гоё харагдана. Тий. А тэгтээ нас алтлаг оруулахтай юм байна шүү дээ уг нь. Тий. За яг хоо камеранд гоё биш мөртлөө нүцгэн нүдээр гоё юм байна. Амьдаар нь харуул. Амьдаар нь гарвал гоё юм байна. Палааж нь нөгөө алтлаг оруулахтай болохоор би тэгэхээр явж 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 дөнгөж сая орж ирээд. Манай хэд ядраад унтцсан байсан байна. Грант маань ядраад сайн амарч чадаагүй өнөөдөр 5 цаг шопинг хийсэн юм чинь. Аргагүй шүү дээ. Тэр Мундаг хүүхэд. ямар ч том дэлгүүрийн газар байна. Тий. Тэд хоёр юм үзээгүй хоёр юм шиг хоёр тэрэг овоолаа баах юм дээр нь овоолоод хямдхан болохоор нь баярдаад нэг мөсөн бүгдийг нь өмсөөд өмсөөд үзчихийгээд тэгээд үзээд аймар олныг үлдээсэн л те бүгдийг нь нөгөөс аваагүй. Тэгээ нөгөө хувцсны сольдог өрөөнд орсон чинь нөгөө хүн нь бас ингээд миний тэрэг рүү хараад ээжийн нөгөө бас дэлгүүрийн тэрэг рүү хараад ингээд яа энэ олон юм би одоо яа дараа нь цэвэрлэнэ гэж бодсон байгаа хөөрхөн юм. Тэгээд. Яг цаг тэгж хурдан өнгөрч байгааг мэдэхгүй 5 цаг shopping хийсэн байгаа юм чинь. Аягүй алхаж ийш тийш явсан. Я нэг Азууд юм үзээгүй царайлаад ядаргаатай ингээд. Тэр хоёр бүр бүтэн цаг машин барьж явж байгаа юм чинь зорж очоод тэгэхээр дахиад ямар дахиад байн байн явах юм биш нэг мөсөн л юмнуудын төстө бүгднийг нэг бүрчлэн үзээл. Тэгээд хамгийн гол нь манай Монголд ингэж юм хямдардаг юм уу яаж ингэж ер нь шударга хямдрах уу ер нь? Хямдрал явагддаг одоо болсон уу ер нь нэг үе ядвал тий. Энийг юу найзууд чинь. Тий. Америкт нэг юм гоё юм хэдийгээр амьдрах төсөв өндөр ч гэсэн заримдаа Монголоос хувцас хундар юмнууд нь өө ялаа биш үү миний хүү шавж харчаад. Тий, юмнууд нь бодит хямдардаг. Яг л одоо тийм том брендийн дэлгүүр Dillard's гээд янз бүрийн нөгөө том том брэндүүдийг зардаг дэлгүүр. Тэрнийх нь агуулах чөлөөлөх худалдааны дэлгүүр нь байхгүй юу? Тэгэл юмнууд нь нас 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 яг жинхнээсээ хямдардаг. Яагаад гэвэл загвар нь жоохон хуучрах гээд байгаа. Аягүй тийм Америкчууд чинь монголчууд бол бараагаа хадгалаад дараа зарна гэж тэгдэг те. Тэгдэггүй. Энд болохоор аргагүй л дээ манай Монгол хувь хүмүүсээ бизнес хийдэг болохоор яаж ч юмаа хямдруулаад яаж ч ашиг болох юм. Тэгээ Америкт амьдардаг манай бүсгүйчүүд байвал бас ер нь хямдарсан юм авч байгаа. Авбал аягүй ашигтай байдаг шүү дээ. Нас хямдарсан юмнуудаа аваад өмсгöd за нэг ганц нэг товчны л бараг зөрүү байгаа дөө загвар нь хуучирч нэг шалдаггүй. Тэгээд ер нь би ихэнх хувцас тэгээ авчдаг байхгүй амар. Тэр мөнгө их мөнгө үрэхгүй нэг гутал авах мөнгөөр гурван гутал авчина. Түрүү замдаа бороо аймар асгараад би бүр өстө нэрээ айсан шүү дээ. Бүр нүдээ ингээд бүр ингээд бүлтийлэг явсан шүү дээ бороонд. Бороо бүр аймар асгараад нар гараад онгойгоод бороо зогсоо. Аймар бөхчин байна. Яг саун шиг байна. Ороод ир миний хөө. Өмсмөр юм байна. Дотроо майка өмсөж өмсөх юм байна. Энэ ямар гоё юм. Энэ ёстой хөөрхөн юм байна. Таны гутал мутлан дээр чинь та жаахан цаашаа зогсдоо. Одоо нөгөө хавар мавар. Ээж нэг юм хавар маврын гутал авсан бас. Тийм байна. Ёстой хөөрхөн юм байна. Оо за. Аваад байгаа бас. За. Заваа чи зарна гэсэн ээж ашиг олно гэсэн. Биш хөөр ганц палаажаас ашиг олно. Аа гоё юм байна уу? Гоё юм байна. Гоё юм байна. ийм гоё палааж энэ. За ёо. Тийм ээ. Наад гутал ч ёстой гоё юм бас. Палаажин дээр чинь. За наа чи бас хөөрхөн байна. Зуны л палааж байна л даа. За гоё зуны палааж байна. За. Эмээ ээж хоёр гоё юм өмссөн чинь миний охин бас гоё юм өмсмөр санагдаад. Гутлаа өмссөн. Аа за. Энийг палаажаа тэгэл барьж байвал хэзээний өмсчт юм аа. Аягүй дуртай. Биэнд нь эвтэйхэн. Өө миний хүү дахиад гүзээлзээ идэх юм уу? За. Миний бас нэг юм саатай He wants to be a princess too. Би тэгээ хөөрхөн юм л өөрөө влог хийдэг болохоор байнга хүмүүсийг алив намайг бичээд өгдөө гэх хэцүү. Тэгэл ингээл хөлөө ингээл харуулах юм өөрөө ингээд тий харуулад өгөх. Хөөлөнд нь эвтэйхэн гоёмсог. Ер нь манай Монгол бүсгүйчүүд шиг хөөрхөн загварлаг стилэн за хийн штэ. Охин аав аав. Бидний бие хааны онцлог хүртэл ондоо жижигхэн. Одоо нөгөө нэг Not Эрдэнэ чулуу шиг. Чипс юм уу? Америк хүүхнүүд чинь зүгээр тэгээсэн тэгээсэн том том том. I think I'm only gonna have food snack. Just one. I'm gonna eat that. За манайхан хоолндоо Оо ээж нь шингээл эрүүл будаатай уур. Дахиад будаатай будаатай. Шиг шиг зүгээр. Энэ пармезан. Пармезан cheese. Пармезан. Пармезан. Будаа ихтэй болохоор энэ цайд нь баха. Пармезан cheese тийм их их юм уу? Гоё. Нөгөө будаатай уургаад нөгөө час хийж ш. Юу вэ манай Манай хоёр юу гээд сомд гаргаж ирэл төвшөл. Хөлбөмбөг тоглоод байгаа юм уу сонгиноороо? Миний хүү бүр ядарчжээ. Ядаргаанд орчиж хөөрхөн. Шопинг хийгээ бүр ядарчиж. Энийг идэж үзье гэж надаас гуйгаад байгаа. За ээж нь өгнө ш. Жоохон өгч. За энийг өгч. Чипс идэж үзэх юм. Би энэ хүүхдүүдийн ер нь чипс нүүж өгдөггүй шүү дээ. Аав нь өчигдөр л хөөрхөн харин энэ эдийг авч явна. Өдөр өдөр юманд авчина гээд жоохон иймэрхүү юм авцсан байлээ. Иймэрхүү юм идэхээр хоол идэхгүй байдаг байхгүй. Тийм авч өгдөггүй юм уг нь. This. Pretend what, Claire? This is I. This is our party. No. What are you gonna pretend? Аа, Grand нэр сэтгэл санаа аягүй гоё л явчихсан шүү. Чипс идээд. Йоо, хариугүй жамттай бол та хоолнд хурцдаг. За, зэрэгцээ суух юм уу? За, савдаа. За. This is Аягүй энэ Гранд аягүй хөөрхөн. Аниатайгаа заавал бөөрөө нийлүүлж ингэж наалаа суух гээд. Тэгээд аниан дүүгээ жоохон хажиглаж уурлна. Манай энийг хэлээрэй. Бөксөө татаад бөксөөрөө юу агаад. Идчихгүй байх. Бэрэтэ жоох нэг өгөх гээд үзсэн. Манай Бэрэт миний гой гутал. Миний өгөх гээд үзтээ. Харин сайн. Энэ саата гутлыг өмсөөд одоо хаагуур явд юм билээ гэсэн шүү. Нөхрийнхөө янз бүрийн нөгөө ажлын нөгөө үдшилэг мүдшлэг болдیں۔ Тэрэнд нь хөөрхөн чөлөөт юм шиг мөртлөө жоохон гангандууд юм өмсөх юм л та. За болно хараа хоолоо идэн заяа. Одоо болсон. No, хоолоо идэн за. Энийг идэхгүй. Энэ муухай. Энийг буцаагаад хий. Буцаагаад тэр хүн төмөр шиг наа чи хий. За яа. Хоолоо идчихээ. Тэгээд дараа нь магадгүй за. За ийм сайхан хоолыг сэтгэлж өгнө дөө. За тэгээд миний хүүдээ хаалга нь хаагаарай. Хаалга нь хаачих. Минийхөө Гранд энийг буцаагаад хий бас. Буцаагаад хийчих юм минийхөө. Буцаагаад хийчих савраа. Дахиад нэг ах. За ээж нь нэгийг л өгнө заяа. Нэгийг л өгнө. Чи аниадаа чипсээ болгосон байж шүү дээ угаасаа.